хариуцж зохион байгуулж хэрэгжүүлнэ. Тэгэхээр үүнтэй холбоотой бол төр болоод харилцаа холбооны зохицуулахаараа аливаа ямар нэгэн хэлбэрээр техник тоног төхөөрөмж, програм хангамж хэлтэсэнд бол оролцохгүй. Тэгэхээр бол сэтгэллийн нэгдсэн систем маань үндсэндээ веб сайтуудаас бүрэн хамаарна гэж ойлгож байна. Харилцаа холбооны зүгээс ямар тал дээр? Зохицуулах хорооны зүгээс бол журман дээр бол ер нь мэдээллийн болоод веб сайтуудын үйл ажиллагаа, техникийн хувьд огцон шаардлага нь ямар байх юм, энэ дагуу арга хэмжээ авч хэрэгжүүлж байна. Журмын хяналтыг Журмын хяналтыг мэдээж веб сайтууд маань өөрсдийн редакцтай байгаа. Редакцууд тавина. Түүнээс гадна техникийн нөхцөл шаардлагын дагуу харилцаа холбооны зохицуулахаараа бас оролцоно. Тэгэхээр энэ одоо сайтуудыг өөрсдөө.